Ямар гарга оройн мэд хүрэг ирэх юм үзэгчтэй үзэгч тахын дээр шинэ сарын эхний өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр амжилт нэвтрүүлгийн шинхэн дугаар үзэгч тахын дээр хүрэхэд бэлэн болоод байна. За бид студидтэй хүл өмгийн спортын масар үндэсний шигшээ багийн тамирчин атлетик 220 клубийн хамгаалагч Дагнын төрөвтэй студидтэй ураад байна. Оройн мэд хүргэе. За баярлалаа та бүхэн ч бас энэ өдрийн мэд хүргэе. За тэгэхээр яг одоо өнгөрсөн бием гарагт буюу энэ сарын 4-р сарын 28-ны өдөр одоо Мазала үндэсний дээдлийн тэмцээн эхэлсэн байгаа. За тэгээд дээдлийн тэмцээнтэй холбогдуулан зам сайхан хавар болсон хоёрч томоохон тоглолттой холбогдуулан одоо төрөвтийг зочноор ураад байгаа маа. Тэгээд сая хавар болсон одоо хоёр тоглолтын хувьд үндэсний шгшөөгийн бүрэлдэхүүнд багтан тоглосон шүү дээ. Тухайн үеийн тоглолтын сэтгэлээс хаваалцахгүй юу? Манайхан одоо чадлынхаа яраар л бас сайн тоглосон баг. Тэгээд яг энэ дур чадвараа ахиулсан уу? Ямар дүгнэлт? За 3-р сард ойрхон буюу 7 өдрийн цайтаа хоёр нөхөрсөг Албан ёсны олон улсын албан ёсны нөхөрсөг тоглолт хоёр тоглолт хийсэн байгаа. Нэг тоглолт маань болохоор Малайзид 3 сарын 22-нд, нөгөө тоглолт маань 27-нд Монголд Маврик буюу Африкийн багт, Африк тимийн багт тоглосон байна. Эхний тоглолт маань болохоор яг айлын талбайд байсан, бид нар бас илүү хамгаалалт, илүү зохион байгуулалт, илүү сайтай байсан. Тэр утгаараас бас үр дүн бас гайгүй сайн үр дүн авч чадсан байгаа. 2-2-оор тэнцсэн. Айлын талбайгаас оноо зулгаж авч. Тэгээ сэтгэл зүй маш өндөртэй ирсэн. Тэгээ Монголдоо ирээд Маврикийн багтай тоглосон. Маврикийн багтай тоглоход бол ерөнхийдөө бол бид хоёр тэгэр хожигдсан байгаа. Алдаа онооны асуудлаар ярилцахад бол ерөнхийдөө бол энэ айлын Маврикийн баг маань их сайн тоглоод байсан гэж бид өөрсдөө тоглолт төвчнөөсөө муу тоглосон байгаа. Маш муу тоглосон. За тэрнийхөө үр дүнд хожигдлаа авчсан байгаа. Гэхдээ яг энэ маань бидэрт дуршлаг болоо, гашуун дуршлаг болоо бас ингэж буруу алдаа хийвэл ингээд хожигдлт төрдөн шүү гэдэг ба маш том туршлага бас болсон байгаа. За тэгэхээр энэ оны 9-р сард одоо дараагийн томхон тоглолт хийх гэсэн хэсгээсээ одоо нэгээр шалгаруул ямар одоо дараагийн тэмцээн оролдох хүлээж байна. За хэсэгтээ ямар ямар багуудад таарсан? За Монголын хөлөө өмгийн албан маань энэ жил 9 сард болох Зүүн Азийн өрсөн шатны хэсгийн тоглолтыг нутгт дээр болон одоо зохион байгуулалт хэрхэн авсан байгаа. За хэсэгтээ болохоор манайх Гуам, Макао, Марина Арал буюу энэ 3 улстай нэг зоонд орсон байгаа. Тийм учраас 4 багтай нэг баг мал зөвхөн дараагийн шатанд шалгарх байгаа. Тийм учраас бидэрт бол боломж бас байгаа. Тэр тусмаа нутаг дээрээ бол маш том давуу тал байгаа. Одоо Мазала та түрүү ярьжсэн Мазала лиг маань эхэлсэн 4 сарын 28-нд эхэлсэн. Өмнө хүрхрээ буюу тийм 10 үндэс компанитай хамтарч ажиллаж байсан бол одоо Мазала брэнд буюу Мазала лиг болсон байгаа. Энийг бас дагаад бас шагналын самаа бас өссөн байгаа. Өмнө 100 сая байсан бол одоо лигийн нийт шагналын сан 200 сая болсон байгаа. Нэг дахин илүү өндөр шагналын сантай болсон байгаа. За тэр утгаараас илүү багууд маань илүү одоо юу гэм бэ? Хөрөнгө мөнгө зарцуулах нь их болсон байна. Хөл мөнгөө бас дагаад бас бизнес бас хөгжиж байна. Тэр утгаараа бас Монгол хөл мөнгө хөгжиж байгаа нь шиг талархууштаас байна. Лигийн хугацаа маань эхний тойрог дуусаад эхний тойрог нь 7 сарын дундад дуус байгаа. 7 сарын дундад дуусны дараагаар шигшээ агмын нэгэнтэй үндсэндээ бэлтгэлтэй гарах байгаа. 9 сард болох тэмцээнийхээ бэлтгэлд. Тэрнтэй нь уялдуулгын холбоотойгоор Мазала лигийн 2-р тойргийг хойшлуулсан байгаа. Эхлээд шигшээ агийнхаа тоглолтыг дуусгаад хамгийн гол ач холбогдол болж байгаа Монгол болох тэмцээнтэй ач холбогдол үзүүлээд 2-р тойрог шигшээгийнхаа тоглолтыг дуусны дараа эхлүүлэх байх гэсэн. За иймэрхүү хуваар үндсэн байдлаар одоогор бол зарлагдсан байна. Яг одоо нөө лигийн шагналын сан өсгөр дагаад бас багуудын тоглогчнор ур чадвар нь чанарч байна л да. Тэгээд сая бол лиг эхлэхээс өмнө багуудын солилцоо номинал идэвхтэй гэдлээ шүү дээ. Тэгэхээр төр хатын хувьд Атлетик 220 клубт одоо хизэнээс эхэлж нэгдэж эхлэв. За Атлетик 220 клубт би түрүү жил буюу 2017 онд нэгдсэн байгаа. 2017 онд маань Атлетик 220 клуб маань доод лигээс дээшгээ дээдлэгтээ дэвшиж гарч ирсэн. За тэгээд бас шинээр тоглогч тайжсан. Тэгээд бас туршлагатай тоглогч ийм сонирхож байсан улмаас бид нар бас холбогдоод тэгээд тохиролцсон гэрээний дагуу хамтарч одоо хүртэл ажиллаж байгаа. Ер нь бол одоо лигээс өмнө солилцоо 8 нэлээд төвтэй хийгдлээ. Тэгэхээр дагаад бас нөгөө хөлбөмбөгийн спорт нь өөрөө нөгөө лиг маань чанарчаа шагналын сантаа өндөр болж байгаа учраас бас тоглогчдод илүү нэг боломжууд нэгдэж ах шиг тий санхүүгийн асуудлаар ч юм уу одоо гэрэмэр ягдаг. Бүтэл маань илүү сайжирч өгч байгаа л да. Шагналын сан нэмэгдэж байгаа. За мөн дээрэс нь спонсор байгууллагууд манаас нэмэгдэж байна. Тэр утгаараа бас клубүүд рүү
клубүүд рүү хандаж бас эхэлж байгаа болохоор клуб руу спонсор байгуулах маань хандаад эхлэхээр тамирчид маань илүү цалин сайтай. За илүү санхүүгийн хөвч юм уу эсвэл санхүүгээс өөр ажлын байрны хөвч юм уу илүү өндөр одоо боломжтой болж эхэлж байгаа. Одоогөр бол төрүүлжлээс ерөнхийдөө бол нэлээд хурцтай эхэлсэн. Одоо энэ жилээс бол өшөөд нэмэгдэж байна. Харин буурахгүйгээр эсрэгээр сайн нэмэгдэж байна. Атлетик 220 клубийн хувьд ялангуяа доод лигээс дээд лиг руу одоо орж ирсэн. За өнгөрсөн жил гэхэд бол хамгийн сайн баг бол Хоромхон баг доод лиг руу унсан баг шүү дээ. Гэт нь одоо нөгөө ерөн санаанд оромгүй бас үйл явдал бол хүл өмгийн лигт дүүрэн байна л та. Тэгэхээр Атлетик 220 энэ жилийн за багийн бүрэлдэхүүн саяхан таад одоо бүгдээрээ багаараа өмнөгөө өнгөтөж бэлтгэл ангалаа шүү дээ. Энэ жилийн одоо лигт мэдээж 17 үзэх нэг багуудын доонд ярагдчих байгаа. Төрүүжил Хоромхон баг маань доош унсан гэдэг маань болохоор би ерөөхдөө Хоромхон клубийн академиас ерөөхдөө төрж гарсан хүүхдээ. Хоромхон клубтээ яг 10 жил товлсон байдаг. Тэгээ 10 жил товлсныхаа дараагаар би Атлетик 220 клубт нэгдсэн. За ингээ эргээд хараад үзвэл манай клуб маань Атлетик 200 болон Хоромхон клуб маань болохоор чанса төвчний хөдөл ижлэхэн төвчнийх байсан. А тодорхой хэмжээний нэг менежмент болон жоохон тамирчдын уур чадвараас ялгаан дээрээс тогтсон баг. Яг дээдлэх тоглож байгаа 10 баг маань аруул яг ижил төвчний баг байгаа. Ерөнхийдөө бол яг нэг ихний 2-3 байранд орж байгаа нэг тодорхой хэмжээний багууд маань болохоор арай жоохон төвшин дээгүүр байгаа болоод арай бас туршлагатайгаараа бас илүү тоглоод байж болдог. Тэрнээс болохоор яг талбай дээр гараад тоглох юм бол хин ч хинэг өөдөж болно, хин ч хинтэйг тэнцэж болдог тийм болчиход байгаа. Тийм болохоор дээдлэгийн 10 тоглолт 10 баг маань аруулаа хоорондоо тоглохдоо маш яг энэ тэнцүү тоглодог байгаа. Өрсөлдөө нэлээд ширүүн болсон. Бол нэлээд ширүүн болсон байна. За өмнө нь бол хуучин хүл өмгийн дээдлэгт бол 7-8 баг өрсөлдөг байсан бол одоо 10 болсон байна. За тэгээд магадгүй яг багуудын солилцоо 8-аа санаанд оронгүйгээр бас хийгдсэн байна. Мэдээж энэ жилийн одоо мазалаа үндэсний дээдлэг сонирхолтой болох дамжиггүй шүү дээ. Тэгэхээр яг энэ 7 өдрийн хувьд бол одоо 5 дахь Баасан Бямб Нямгаргууд тоглолттой байсан. Тэгээ үзэгч тахын хүл өмгийн албаны ногоон цэнгэлтийн зорио очиж бас өөрийн хайртай дуртай бага дэмжээрэ мэдээж багийн спорт хөгжөлд бол хүл бөмбөгийн хөгжөөний мөч фанатууд бас гол үр гүйцэтгдэг байгаа шүү дээ. За тэгэхээр төр хотын хувьд хүл өмгийн спортод ер нь хідэн настайгаас эхэлж хүл тавьбаа. Тэгээд анхны баг болон за анхны тэмцээн оролт медалийн хан дурсамжаас бидэнтэй уулзаач. За ерөнхийдөө баг багтаа ер нь хүл өмгийн тоглолт гэсэн хүү дээ. Одоо 10 жилд сур бага ангитай багтаа одоо жишээлбэл тэр үед тухайн үед маань болохоор гэрийнхаа гадаалд тоглодог байсан. Одоо чөлөө цагийг гэрийнхаа гадаа өнгөрүүлдэг, байрныхантайгаа өнгөрүүлдэг, өөр байрныхаа тагаа өнгөрүүлдэг, хороол дундаа өнгөрүүлдэг гих мэтчлэн тэр дундаа хөлмөг тоглож өссөн байгаа. За, секс клубт одоо клуб буюу багт хамрагдж эхэлсэн гэх юм бол 2005 онд буюу 12, 13 настайдаа анх клубт хамрагдж эхэлжсэн байгаа. За, түүнээс хойш хамгийн анхны би клубт хамрагдсан маань UB United гэж клуб байсан ба. Одоо хүртэл бас үйл ажиллагаа явуулдаг хүүхдийн өсвөр насны клуб байдаг аа. Тэр клубт би анхны 2 жил тоглоо. Тэгээ Хорхон клубтэй нэгдээд Хорхон клуб тэрнээс хойш төр үжилийн хүртэл би Хорхон клуб тоглосон. За, Хорхон клубтэйг бол би бол нилээ амжилттай одоо намайг ер нь амжилттай хүргэж өгсөн клуб маань Хорхон клуб маань байгаа. Анх шигшээгт би Хоромхон клубээс тэнцэж ирсэн. Анх шигшээгт би Хоромхон клубээс орж ирсэн. Дээдлэгт анх би Хоромхон клубээс тоглож ирсэн. Ер нь миний хөл өмгийн карьерт анхны гэсэн статустай бүх зүйлд нь Хоромхонтой холбоотой байдаг байгаа. Хамгийн дурсамжтай шагналын медаль авч ирсэн гэх юм бол 2014 онд Хоромхон клубтэй лигийн аваргыг авч ирсэн байдаг байгаа. За, тэр үед мань анхны лигийн аваргыыг авч ирсэн. Мөн дээрээс нь дан яг үетингийнхаа залуучдаар бас тоглож ирсэн. Яг тэр утгаараа илүү үнцэнтэй байсан. За, мөн дараагийнх нь болохоор манай Атлетик 220 клуб их байгаа. Яг одоогийн миний тоглож байгаа манай клуб байгаа. Төрөө жилийн хүрхлээ дээдлэгийн 3 дугаар ирэнд орсон байгаа. Анх дээдлэг дэвшээд, доод лигээс дээдлэгтээ дэвшээд, анхныхаа тоглосон жилдээ ихний 3 байранд ороод, топ 3 багтаа ороод, шагналт байранд орж ирсэн тоо маш их баяртай байдаг байгаа. За, тэгэлгүй яг мэдээж нөгөө анхны гараа, за анхны баг хамт олон гэдэг бол үнэхээр бас гайхалтай байдаг шүү дээ. Тэгэхээр мэдээж Хоромхон бол Хоромхон клубыг би сайн мэднэ л дээ. Ерөөхдөө бас нэвтрүүлгийн хийжсэн Хоромхоны төлөө уриатай. Тэгээ мэдээж яг одоо бас лигт өрсөлдөж байгаа бус багуудыг харахаар яг л Хоромхоноор анхны гараа суура тавьжсэн олон шилдэг тоглогчид бусад багууд төвчин зүтгэж байна л да. Төр хотын хувьд ерөөхдөө энэ спортын төрлөөс хөл өмгийн спортыг аа сонгох болов тий. Энэ бас сонирхолтой баг. Хөл өмгийн спортыг сонирхсан би бол ширээний теннис хичээлдэг гэсэн. Яг хөл өмгийнхаа
клубт явдаг байсан. Мөн хажуугаар нь ширээний теннис бас тоглодог байсан. За хамгийн анх 2005 онд өсврийн 13 нас хүртэлх шигшээгийн одоо сонгож шалгаруулалт болж байна гэдэг. За тэрхүү сонгож шалгаруулалтанд улсын аврагт орсон багуудаас тэр насны хүүхдүүдийг шалгаж авнаа гэдэг. Тэр үед бол би тухайд бол хөл өмгт хаяа хоббигоор хаяада хөл өмгт тоглолцдог, хаяада клубтэй явцдаг, хаяада теннисээ тоглолцдог. Яг нэг юм хоёрын хооронд яг байдалтай байдаг гэсэн. За тэгээ анхтынхаа улсын аврагт орж үзчихсэн. Яг тэр тухайд анхтын улсын аврагт орж үзээд тэгээд өсвөр насны шигшээгийн сонгож шалгаруулалтанд тэнцээд тэгээ цаашлаад хөл өмгтөө одоо илүү ойр болсон хүүтэй шигшээгт тоглож үзсэн өөрсдийнхөө тухайн насныхаа өсвөрийнхээ насныхаа шигшээгт анх тоглож үзээд тэгээ тэр багтаа бас мөн багийн ахлагчаар бас сонгогдож ирсэн байгаа багтаа тэгээд тэрнээсээ ахаа дахиад цаашлаад дараа дараагийн наснд нь тоглохыг илүү хүсэж тийм үлээд мөн дээрээс нь өөрөө бас хөл өмг үзэх дуртай мөн дээрээс нь тоглох дуртай за тэгээд цаашлаад ингээд хөл өмгт ерөөхдөө миний амьдрал бараг зайлшгүй болботоо болоод ихсэнтэй. Үндэсний шигшээгийн бүрэлдэхүүнд бас хүчин зүтгэн гэдэг бол маш том үүрэг хариуцлага өгч штэ. Ягаад гэхээр улсаа төлөөлнө томгоон тэмцээн оролтоонд. Тэгээ яг одоогийн үндэсний шигшээгийн бүрэлдэхүүн болон ерөөхдөө одоо та бүхэн сая одоо нэлээдэн тэмцээнд ингээм хамтдаа оролцчихлоо штэ. Нэг баг гэдэг утга учирыг ер нь өөр юм бодлоор. За ерөөхдөө бол тэр саксны баг гэвэл 10 хэдэн баг үү. Хөл өмгийн баг гэхэлэр 25 30 орчим мөнгөний нийт баг хамт олон байдаг байгаа. Их олоолаа байдаг байгаа. За мөн дээрээс тэнд багасаа тоглоог үүч вэж болно, ах нарч вэж болно, дүү нарч вэж болно. Тийм бол тээр насны оронд ялгаатай бүх зүйлийн үед ялгаатай байдаг. Хөл өмгийн баг болно гэдэг нь маш их цаг хугацаа шаарддаг байгаа. Хамт нэг цугларалт болон хамтдаа их илүү олон цагийг өнгөрөөх. За мөн дээрээс нь хамтаа хожигдох, хамтаа хожих яхуулаад ерөөхдөө цаг хугацаа амар их шаарддаг байна. Хөл өмгийн спорт, багийн спорт байна. За мөн дээрээс нь шигшээгийн одоо баг гэж одоо Монголын үндэсний шигшээ баг гэж явахлаэр илүү хариуцлагатай. За зөвхөн төрөт явж ийн биш, Монголын шигшээ явж ийн. Тэгж ярьдаг болохоор улсынхаа нэрийг бид нэг өстө зүйж явж болохоор маш хариуцлагатай байх хэрэгтэй. Мөн дээрээс нь диктатур маш их байх хэрэгтэй. Мөн дээрээс нь зөв зөвхөн байгуул зөв албан ёсны ер нь албан ёсны гэдэг нь утга маань болохоор зөв зөвхөстэй хувцлах хас ахуулаад за мөн бие зүв авч явахаас ахуулаад хүмүүс бас танигдхад бас мэдээж тодорхой хэмжээний тэр явж илэх гэхгүй Монголын шигшээг явж илэх гэж ярьдаг болохоор бид нар бас тэр тал дээр өөрөө анхаардаг бас байгаа. За багийн хувьд тоглолтын хувьд бэлтгэлийн хувьд болохоор ерөөхдөө манай тасгалжуулагч хариуцдаг аа. За бүх зүйлийг бол баг хадгалт тавьчихсан маань ерөөхдөө бол ингээд хариуцах ёстой юмнуудаа хариуцсан явчдаг. Бэлтгэлжилтийг бол манай тасгалжуулагч хариуцдаг. Герман тасгалжуулагч Майкл Вайсер өдрүүлсэн яг энэ өдрүүд бас энэ томоохон хоёр тэмцээн оролтоо ахиц твшил. Ахиц твшилтийн хувьд бол ерөөхдөө манай багч нь залуу байгаа. Дундаж нас маань 22 настай. Тэгэхээр одоо ерөөхдөө залуучдын шигшээг маань 23 насаар тоглодог бол манайх одоо өмчтний шигшээг нь 22 настай дундаж наслт нь. Дундаж нас нь. Тийм болохоор манай Майкл Вайс боёо шигшээг маань өмчтэн тасгалжуулагч гол шаарж байгаа, гол хүсэж байгаа, гол тэмүүлж байгаа зүйл нь болохоор бид нар туршлага. За мөн дээрэс нь олон тоглолт хийх тусам бидний тоглолт сайжирна. Мөн дээрэс нь тоглолчдын одоо илүү бие одоо задгаа нээлттэй талбай дээр нээлттэй тоглож чаддаг болох тийм төвшинл бидний их хүрэхэд бол маш олон тоглолт зохион байгуулж байгаа. Мөн дээрэс нь төрсөг тоглолтууд жилд өмнө бол манайх бол 4 жил баг нэг удаа тоглож байсан. Тэгэхдээ одоо бол жилд бол 2-оос доотлон 3-4 тоглолт хийдэг болчиход байгаа. Саяны яг өөрөө их орондоо тэр Мавритусын багийг хүлээвч тоглосон. Тэгэхээр өөрийн нутаг дээр тоглож байгаа тамирчид бол ялангуяа хүчин нэмжигч олноороо ирсэн байсан шүү дээ тухайн тэмцээн оролтоо. Тэгэхээр яг багийн одоо тоглогчдын сэтгэл зүй ер нь багийн спорт хөл өмгөө тэр дундаа спортод ямар их хөст юм бэ? Сэтгэл зүй бэлтгэл хамгийн түрүүнд. Эхлээ сэтгэл зүй бэлтгэл дараа нь сэтгэл зүй хэрэг байх вэ гэдгээд тэрнээс цаашлаад би бол ярилцах уу гэж би хувийн бол хувийн миний бодол бол тийм лээд гоо. Сэтгэл сая Мауришистай 3 дугаар сар тоглоход бидний сэтгэл зүй яг талбай дээр эхлээд маш өндөр гарсан байна. За эхний боломж бид нэр боё пенальт буюу 11-ийн торгуулийн цохилт аваад тэрийг алдаад тэгээ мөн дээрэс нь үзэгчдийн бас уухай дуу чимээ сонсгод яг тэр нэг тодорхой хэмжээний нэг хормхон мөчөд бид нар сэтгэл зүгээ маш ихээр алдсан байна. Алсныхаа улмаар тоглол маань иргэсэн. Сөрөөд айлын баг давтлаад манай гол хийсэн байна.
Тийм учраас бид нэрт одоо юу гэхээр сэтгэл зүв, хорон хүчит шалж болохгүй гэдгийг ерөнхийдөө саяны тоглолтөр бид гашуун туршлага болгочиход байна. Алдсан бол алдсан, дараагийнх тэмүүлэгчтэй. А бид нэр тэгэхэд тэр үед алдсантайгаа л зуралцараагаа л дараагийнхаа гол юм өөрсдөө хаалгад алдсан баг. Сэтгэл зүйн хувьд бол өмнө бэлдэх ёстой. Талбай дээр бас мөн өөрийгөө хянах ёстой. Сэтгэл зүгээ хэрхэн хянах ёстой, хэрхэн байх ёстой гэдэг нь бэлтгэлд нь би орхолвол гэж боддог. Хүлэмгийн спортоос мэдэрдэг кайф, ямар мэдрэмж, за ямар сэтгэлийг өөртөө авдгүү. Тэгээ мэдээж амьдралын салшгүй хэсэг болгоцсон гэж түрүүн бас ярьсан шүү дээ. За хүлэмгөөс бол маш олон юм мэдэрнэ. Хамт олон. За нэгдүгээрт би бол хамт олон гэж бодож байна. Хамт олон. За мөн дээрэс нь биеийн төсвөр төвчээр. За энэ маань эсрэгээрээ надаа одоо UK миний бид эрүүл мэнд маань чирэг одоо би маань чирэг болж байна. Эрүүл одоо битээ бодно гэсэн үг. Хамт олон эрүүл бие. За мөн дээрэс нь багаар ажиллах гэдэг одоо юм дээр бол хүнийг хүнтэй ойлголцож сурах. Маш том чадвартай. Ойлголцож сурах. За мөн да тэргээ дагаад хүнтэй ярилцж сурах. Хүнийг сонсож сурах бол за мөн цаашлаад удирдлаганд орох бол ерөнхийдөө хүлэмгийн баг хүлэмгөөс ихэхлээр одоо албан байгууллагт ороод ажилладаг системийг ерөнхийдөө яг л сурна гэсэн. За тэр дунд ороод хэрвээ багттай ороо багийн ахлагч бол за тодорхой хэмжээний 20 хэдэн залуучдыг удирдана гэсэн. Тэр утгаараа хүлэмбэг маань одоо нэгжтэй амьдрал маш ойрхон байдаг. Амьдрал дээр одоо ажил төрөл хэрэгчдээ яг мөн амьдрал маш ойрхон байдаг. Тийм болохоор хүлэмбэг надад юу заасан бэ гэхээр нааг одоо амьдралд хөтлөж оруулж өгсөн зөв замаар зөв алхмаар зөв эрүүлэр хөтлөж оруулж байгаа. За кайф таашаал гэдэг утга нь болохоор яг шигшээ өгт. За мөн клубтэй ч юм уу те дотоодын тэмцээндээ төрүүлж авар гавах тэр эмоц амбицийг хүлээж авах юмд за шигшээ гэдэг нь болохоор тэр чигээр хүндлэл. Тэр чигээр асар хүндлэл болчдаг. Тэгээд Монгол улсынхаа нэрийн өмнөөс гэдэг нэр шал ондолчдаг. За энэ бүх зүйл маань ингээ яваа яваад яг л ерөөхдөө амьдралаас авч уулдаг таашаалыг авч уулна, хүндлэлийг ч авч уулна. За эрүүл бөөжлөлт, эрүүл амьдралын төлөө алхаж явах төрлийг маяг ч гэсэн үг авч уулна. Тийм бол тэр хүлэмж бол бүгдийг зохицуулж чаддаг. Үнэхээр хязгааргүй спорт. Хязгааргүй. Тэндээс юу хүсэж амар энэ тэр болгоно гэдэг. Хэрвээ өөрөө эцйн хүртэл нь дуустал нь явж чадна гэх юм бол бүгдийг авч уулна. За баярлалаа. Тэгээд амжилттай эзэнтэйгээ ярилцах цаг өндөрлөж байна. Тэгээд мэдээж бас лигтэй анхаарлаа хандуулж байгаа. Тэгээд өнгөрсөн жилийн амжилттай мэдээж шатчатаар ахиулаад мэдээж бас авраг болох итгэлийгтэй бас лигт оролцож байгаа. Атлетик 220 клубийнхэнда баяр одоо амжилт хүсье. За баярлалаа. Мэдээж тэгэлх яг хаа өмнөх төр үзлээж үзсэн амжилттай тавуулч мөн дээрээс нь гол зорилго нь лигийг авруулах юм төлөө манай зүтгэж байгаа. За баярлалаа. Тэгээд өндөр бидний урилгыг хүлээж авсан үнсийн шгшөөгийн тамирчин, хүлэмгийн спортын мастер, атлетик 220 клубийн хамгаалагч, дагнагийн төр уттай сонирхолтой сайхан ярилцлагыг өрнүүллээ. Тэгээд хүлэмгөө гэдэг өнөөд дэлхийн хүн болгоны одоо хамгийн түрүүнд дэлхийн олон хүн амыг фанатуудыг нэгтгэж чаддаг. Үнэхээр гайхалтай хил хязгааргүй бас ийм спорт байгаамаа. Тэгээд үзэгч та охинд ч гэсэн бас амжилт хүсье.